Байна уу? Байна. Сайн байна уу? Гэлэг жамц гэж хүн мөн үү? Тийм байна. Оройн мэнд хүргэе. Аавуудын баярын мэндийг юун түрүүнд хүргэе танд. За, баярлалаа. Яг энэ цаг мөчид би тантай онлайн FM радиогоос холбогдож байна. За. Утастай Айдууны мэндчилгээ сэтгэлийн үгсийн хамтаар ирсэн байна. Энэхүү мэндчилгээг дамжуулахаар холбогдсон байна. Та утсаа барьж байгаад мэндчилгээг сонсоорой. За, ханаа жоохон завгүй байгаа дээ. Яг уу. За, хэдийн үед явбал болох вэ? За. За, сонсъё доо. Спикертэй тавиад сонсчих. За, болно. За. Тий. Хамгийн сайртай хань Гэлэг жамцдаа аавуудын баярын мэндийг хүргье гэж хань Одон булга охин Монгол жангаа нараас аавдаа хандаа хязгааргүй хайртай шүү. Энэ хорвоогийн аз жаргал бүхнийг хүссэн ерөөе. Чамаасаа би дэндүү их хайрыг хүртсэн. Цаглашгүй хүндэл дуусшгүй итгэлийг хамтд нь хүлээсэн юм. Тэнгэр бүүдгэрч чи минь дэргэд байдаг болохоор амьдрал минь гэрэл гэгээтэй. Тэвчээр алдахад ачууд минь чи минь түшдэг болохоор би азтай байдаг юм аа. Ханиараа бахархдаг шүү. Хөөрхөн охиныхоо бахархал болсон аав чамдаа баярын мэндийг хүргье гэж аавуудын баярын мэндийг хүргээд дараах нэгэн сайхан дугаар Айдууны мэндчилгээ дэвшүүлж байна. Та утсаа барьж байгаад мэндчилгээг сонсоорой, нэг дуу сонсоод эргээд уулзъя. За, баярлалаа. За. За, тэгвэл хамтдаа мэндчилгээгээ сонсоцгооё. За. Бяцхан хөөрхөн охин Монгол жингоогоос нь хайртай ханиасан зориулаад Гэлэг жамцдаа зориулан аавуудын баярын мэндийг хүргэж байна. Минь ирж үзэгдсэн. Хамгаас хүчирхэг, хамгаас угаалаг, хийморлог золбоотой хайртай ааваараа бахархдаг шүү гэж охин Монгол Жонгоо хань одон булган нараас нь гэлэг жамцтай зориулан өнөөдөр бас аавуудын баярын мэндийг хүргэж мэндчилгээ илгээж байна. Тэгээд мэндчилгээнийхээ эзэнтэй дахин нэг бас холболтыг үүсгэж байна. Тэгээд мэндчилгээ захиалагч маань миний ханаас ханд зориулаад нэг сайхан дууг бас өөрөөс нь асууж байгаад явуулаад өгөөрэй гэсэн байгаа. Тэгээд мэндчилгээний эзэн гэлэг жамц маань бас завгүй байгаад байх шиг байна, ажилтай байгаа гэсэн. Тэгээд ямар ч байсан эргээд нэг холболтыг үүсгэж байна. Байна уу? Байна байна. За. Сонсож байна. Танд зориулагдсан мэндчилгээ баярлалаа. За, танд зориулагдсан мэндчилгээ болохоор үргэлжилж байгаа. Дахин нэг дууг бас баярлалаа. Хайртай шүү гэж хэлье. Аа. Танаар өөрөөр нь дуртай дууг нь сонгуулаарай гэсэн, та ямар дуу сонсох вэ? Тэгээд Байна уу? Юу вэ? Одоо тулгамдаад байна. Ямар дуу вэ? Аа. Өнөөдөр мэдээж энэ сайхан баярын өдөр юм чинь миний гэр бүлийн аз жаргал ч гэдэг юм уу, тиймэрхүү дуу сонсох уу? Тийм юм нэг гэр бүлийн Тэгэлгүй яах вэ? Гэр бүлийнхэндээ зориулаад гоё миний гэр бүлийн аз жаргал гэсэн баяр хөөртэй аз жаргалтай юм сайхан өдөр бас тохиолдож байна. Тэгээд үргэлж дандаа сайхан бүхэн танай гэр бүлд танд тохиолдож байг. Хамтдаа таны сонголтоор миний гэр бүлийн аз жаргал гэсэн дуу үргэлжлүүлэн сонсоцгооё. Олон олон жилийг хамтдаа өдөж, орчлонд бие биенээ хайрлаж, хамгийн нандин бүхнээ чамдаа би зориулсан. Хайрт минь чи надтайгаа үргэлж хамтдаа гэрт минь нөмөр, гарт минь түшиг, нэрэнд минь чимэг, нэгэн биед минь хань болж яваарай. Чамдаа хайртай шүү. Гэлэг жамцтай зориулан аавуудын баярын мэндийг хүргээд хань одон болго охин Монгол жонгон нараас илгээж байна. Насан туршдаа намайгаа ивээх наран адил хань минь, нартыг тэгээд хамтдаа туулах нэгэн насны жаргал минь. Өглөөний цэвэр тунгалаг агаараар өнө мөнхөд хамтдаа амьсгалъя. Үлгэрийн юм шиг нь орчлонд үүрдийн юм шиг хамтдаа амьдаръя. Охин бид хоёр нь чамаараа бахархдаг шүү гэж хань гэлэг жамцтай зориулаад одон булгуулан хайртай охин Монгол жонгон нараас нь илгээж байна. Өглөө бүр нарны гэрэл шиг гэгээхэн инээмсэглээр бие биесээ шагнаж, өнгө алаг инэл орвоод ирээдүйн амьдралаа жаргалтайгаар зурчхаад, зүрхэнд ногоорсон хайрын цэцэрлэгээ гундаалахгүй ундаалчхаад, зөв буруугаа ойлголцон санаагаа ижилсүүлж явбал ханийн жаргал дээрээ хайрт минь. Чамдаа аавуудын баярын мэндийг хүргэе гэж ханиас нь болон хөрх охиноос нь илгээсэн мэндчилгээг бид бүхэн хамтдаа гэлэг жамцдаа ийнхүү дамжуулан хүргэлээ. Мэндчилгээнийхээ эзэнтэй дахин нэг холболтыг үүсгэсэн байна. Байна уу? Байна. За, танд зориулагдсан мэндчилгээ маань энд хүрлээ. Аа, охиных нь баярлалаа, маш баярлалаа. Хань охин баярлалаа, хайртай шүү. За, бас нэг хань охин зориулаад нэг дөрвөн мөр бичсэн. Тэгэлгүй яах вэ? Сонсъё. Давтаж болдоггүй хөөрхөн цэцэрлэг таньсадхан давтал гундах яргын дэлбэ шиг эмзэгхэн хайраар дотоод хаврын нас шиг гэмэрхэн хамгаас охин хань хоёртоо хязгааргүй хайртай шүү. Тэгээ үүд хайрлаж чадсан юмар дутаахгүй жаргалтай амьдруулнаа гэж амлая. За, тэгэлгүй яах, үнэхээр сайхан одоо аав хүний, эр хүний бас нэг хамгийн сайхан амлалт байна. Тэгээд танд болон танай гэр бүлд хамгийн сайн сайхныг хүсье. Өнөөдрийг сайхан өнгөрүүлээрэй. Ажил үйлсэд нь өндөр амжилт хүсье. За, баярлалаа. Та бүхэнд ажил үйлсэд өндөр амжилт хүсье. Маш их баярлалаа. Баяртай. За.